Вот это меня. Наверное, пиздец. Сомондо амьдрах сайхаас. За тэгэхээр бас одоо танаа хүүтэй бас сайхан хөөрөлтэй тийм ээ. Тэгэхээр одоо танаа хүү бол одоо энэ нутагтаа бас нэлээд олон жил одоо амьдрлаа шүү дээ. Одоо баг бахтаа бас ээж аваад агаад одоо энэ нутагт ирсэн тийм ээ. Тийм 10 дугаар анги. За тэгэхээр би 6 дугаар ангид охин шиг бахтаа л ирчихсэн дээ. Аха. Тэгээ 96 онд 10 төсөө хоороо хийж байгаа бол 2005 онд Солонгос руу орж 5 жил болоод 10 онд ирсэн. Тэгэл одоо дан хоороо л мочлол юм яаж тэгэл. Тэр та бол бас их одоо юу гэдэг гарын урд уу сайтай л одоо хүн юм шиг байна л тэгээд танаа бас хашаагаар орж ирэл ерхийдээ бас танилцлаа энд нэг сайхан мотор тийм ээ краш одоо тийм машины одоо краш хийсэн байна. За тэгээд энд а тустай одоо бүрийн сайхан галтаагаа тийм ээ галт одоо хоолны байшингээ барьчихсан байх шиг ингээд харахад бол ер нь их сайхан одоо чанартай их сайхан одоо байшингуудыг босгосон байна. Тэгээ ер нь бол хуваараа одоо байшин барьж байна тийм ээ. Хуваараа байшин барьж байгаа. Дүнзэн байшин янз бүрийн ажил хийдэг тийм ээ. Та бол одоо гэр бүлтэйгаа. За одоо хичнээн хүүхэдтэй? Хоёр охинтой. За хоёр охин. Хоёр охинтой бол төрүүл хэлдэгтэй ээжтэйгээ зав. Аа. Том охин мөн гадуур хаалгалах. Тэр гэн 12 дугаар. Аа. Тэмцэл. Манай охин хулан. За хулан. Дөрөнгөөр нь лээ. 6 одоо 7 дугаар. 7 дугаар ангид орно тийм ээ. Манай хэч одоо 12 дугаар ангид орно. Анхны 12 дугаар төгсөлт энэ тийм ээ. Дараа жилээс бол одоо энэ дуун сургууль ерхий боловсролын сургууль нь болоод 12 жилээр одоо төгсдөг болох гэдэг байгаа тийм. Танай гэр бүлийн хүн одоо ямар ажил хийж? Цэцэрлэгийн багш гэж байгаа. Аа. 16 жил цэцэрлэгийн багш гэж байна одоо. Ер нь одоо ингээд сум орнуудтай бас ингээд сайхан амьдрах ер нь ямар нөхцөл болцоо байдгийн тэгээ бас нэлээ олон жил амьдрлаа шүү дээ. Тэгэхээр би танаах бол ингээд гаднаас ороод ирэхдээ над бүл их таалагдчихээн их сайхан сум орнотгтаа үлгэр жишээ. Сайхан одоо айл байнаа гэд бас сонсч ирсэн. Тэгээ яг өөрөө биеэрээ хүрлцэн ирээд бол их гоё санагдчихээн л та. Одоо юу ч хэлмээр өгдөө тэр чинь. Интернет юм. Сум орнуудтай ингээ сайхан амьдрахад бол тухайн одоо хүмүүс хүний одоо өөрийнх нь тэр бүтээлч тий одоо тийм ажилсаг зан чанараас л их шалтгаалж байна л да тийм ээ. Мэдээчэр зарим айл бол одоо юу гэдэг юм бас жижигхан байшин ч гэдэг юм уу бас ингээд нэг тиймхэн амьдарч байгаа айл бол зөндөл байгаа шүү дээ. Сум орнуудт бол гол нь манай нэвтрүүлгийн маань өөрөө өөрөө сумда сайхан амьдрья монголчуудаа гэж уриалж байгаа учраас бас танаахайг сонгож ирж байгаа нэ бас ингээд сум орнуудтай их сайхан ажилтдаг ажиллаж амьдрдаг юм хичээнгүү сайхан гэр бүл байдаг гэд зориод ирж байгаа. Тэгэр бол сум орнуудт бол сайхан ажиллаж амьдрах одоо нөхцөл болцсон их л байдаг бах тийм үү. Тэгэлгүй яах вэ? Хүн хөдөлмөрлөл хийж ажил хийсэн хүн ам тусна гэдэг шиг л ямар ч хэсэг миний хөө өөрийнхөө хар хүч чадлаараа л үргэлжил ажил хийж өдөртөө ер нь зүгээр байхгүй дээ. Ер нь гадна дотнох ажил хийн одоо байшин барилга барина. Одоо хойно ч гэсэн нэг 96-гийн байшин барьчаал байж гэн. Тэгэл трийгээ зарж өрөөл бас тэр амжиргаагаа дээшлүүлж л байгаа. Ямар ч хэсэн хүний зэрэгтэй сайхан амьдрна юугаар тутахгүй сайхан амьдрий да. Ер нь гадна хорчон тарина тагчуул энэгоо цагаа тари
гээд өргөлжил хөдөлмөрлөдөг. Тэгээд бид нэр хойно талбайдаа ногоо тарьдаг, жидийнхээ хэрэгцээг бүрэн хангадаг. Яг маргааш өдр харна өстэй тэрийг. Тэгэхээр их юу та тэгжсэн шүү дээ. Бас нэвтр одоо ингээд хэдүүлээ ярьцлага эхлэхээс өмнөс нэг давчин бас нэг танаад орж ирээд ярьжсэн. Тэгээд одоо хойно Оросд болоод бас танаа ээжийн талын хамаатнууд бас байдаг гэсэн шүү дээ. Тэ ер нь одоо бас хамаатнуудаа хэр уулздаг юм. Хамаатнуудтайгаа уулзлуу яах вэ? Би ер нь оюутан байхаас эхлээл ээж аваагаа дагаад улаан үд шийт ташаа өхрийг гэл өвгдээ цүдийнхээ нутгаар өргөжил явж исэн. За бараг нэг 2-3 жил болоод нэг удаа амралтаараа явдаг. Сүүлийн үед 90 онд нэг яваад 90 оноос хойш ер нь яваагүй л байла да. Тэгээд 2002 онд хамгийн 90 оноос хойш яваагүй байж байгаад 2002 онд очиход манай хамаатангууд тэгж ярьж байсан. Манай Монголд миний хамаатангууд наваалам олон би. 90 цанд маань амдил байвал одоо амдил байгаа ирж бидэнтэйгээ уулзхал байх. Амдил байгаагүй хана хамаатнаа мэдхэ болоод жил гэж ярьж байсан. Тий. Тэгэл тэрнээс хойш би Итгэл хаан буу ил гарлаа. Итгэл хаанд би 3 удаа явж мөргсөн. Өнгөрсөн жил ээжигээ 88 50-аад наваад ахトゥутэй нь уулзуулаад байгаль далайн үзүүлэн нутгаар нь явуулаад ирсэн дээ. Одоо өргөлж холбоотой л байдаг. Саяын алтарган наадамд ч гэсэн ахトゥу нар мань 3 хүн ирсэн. Тэгэл бид нэрийг ч гэсэн 10 сарын 10-нд 20 найрамд мань очиорэ гэж уриад л явсан да. Тий. Холбоотой л байдаг. Сая Хинтэн аймгийн Дадал суманд 7-р сарын 18-19-нд бол одоо алтарган наадам байна. Их сайхан боллоо шүү дээ. Бид нэр чинь бас яг тэр наадам дээр очиж бас олон сайхан хүмүүстэй уулзаж сайхан яриа авсан. За, Оросын холбооны усаас одоо Бурайд усаас бас маш олон ч очиж ирлээ. За, мөн одоо Өвөр Монголоос бас маш олон Бурайдууд ирлээ тийм ээ. Их сайхан наадам боллоо. Ер нь энэ алтарган наадамд одоо зохиогдоод 20-д жил болж шүү дээ. Тэгэхээр та бас энэ алтарган наадамд хэр их оролцож байв? Ер нь алтарган наадмын тухай таны сэтгэл ямар байдгүй? Алтарган наадам 1994 онд анхан Дадал суванд эхэлсэн алтарган наадам гэдэг. Тэгээд 96 онд Биндер суманд болсон. Тэрийг би бас үтсэн. 98 онд Бачрээд суманд болсон. 2000 онд Дорнтын Дашбалбар суманд болсон. 2002 онд Агад болсон. 2010 онд Улаан Үдэд боллоо. Улаан Баатар 12 онд болсон. Тий. 2012 онд Монголд болсон шүү дээ. 10 онд Монголд болоод 10 онд Монголд 12 онд болоод дуусан. 12 онд Улаан Үдэд, тэгээд 14 онд Дадал суманд болоод одоо саяын алтаргнаар 16 онд дахиад Улаан Үдэд хот болохоор боллоо. Алтарган наадам бол бурядуудыг ахトゥ уулзаагүй хамаатан садангуудыг бүгдийг нь уулзуулсан. Тэгээд яах буряд заншлаа өөрийнхөө заншлаа одоо залуу үед одоо сургамж болсон өөснийхөө дээр үеийн заншлуудыг бүгдийг харуулсан сайхан наадам болж байна. Анхандаа яг дууны тэмцээн маягаар эхэлж ийсэн. Тэгээд одоо бол саяын Дадал суманд болсон алтарганд бол одоо буриадуудын заншлыг харуулсан жүжиг тавьж байна. За, буриадын ардын дууны тэмцээн болж байна. Буриадын одоо эстрад дууны тэмцээн болж байна. Буриадын зохиолын дууны тэмцээн болж байна. Тэгээд буриадуудын хийсэн гар урлалын үзэсгэлэн явж байна. За, тэгээд буриад барилдаан гэдэг иймийг барилдж байна. Монгол барилдаанаас арай ондоо зодог шуудны хүртэл арай л ондоо юм байна. Зодог өмсдөггүй бүс бүслээл үндтэй шарвартайгаа барилддаг. За, тэгэхээр хичээл та ер нь буриа дээр хэр ярьж байна? Би буриа дээр ярилгүй яах вэ? Би шин буриад хүн юм чинь. Ер нь бас яг залуу буриадуд маань бас яг буриад одоо аялга бас их ярих нь хор болсон юм шүү. Юу тэгж анзаарэгдэж байгаа. Тэгж анзаарэгдэж байгаа. Тэгэл одоо та яг хөө би зүгээр уучлаарай тий. Хэрэв та боломжтой бол ингээ бүрээд аялгаар ярил их болно үү тий. А болгүй яах. Бас ингээ магадгүй манай зарим үзэгчид бүрээд яг аялгаар яриасаа гэж хүсчихэж магадгүй юм л та. Аа.
Тэгэхээр би яг тантай бол би бол халахын болохоор халахараа л ярина л та. Тэгэхээр та бол одоо бүрээд дээр яриад хоёлоо угаасаа л адилхан монгол хүн юм чинь ямар ч аялгаар ирсэн биенийхээ яриаг ойлгох манай үзэгчс ойлгох юм чинь. Тэгээ хоёул та бол цаашаа бол яг бүрээд аялгаар ярьж тэхөө. За. Дээр үеийн бүрээдүүд бол хөв өөрөөтэй үндэгнэнгөө хэлээр ярьдаг байв гэж шүү дээ. Мөнөө болохтын зэрэг энэ манай өхивч гэсэн бүрээдээр хэлэхтэмний ойлгодог. Тэгээд өөхтөө тэр өгөөрөө хөөрөлддөггүй л да хоорондоо. Би орд тошхтойгоо зэрэг орд бүрээд хоёрын холиод л үндэгнэнгөө хэлээр ярьж гараг хүн аз да бүгдийг мэдээд. За Оросд нэг хар болоод ирэхдээ баг Монгол хэлж хэсүүл болоод ирдэ юм да тий. Яриад одоо тэгээд энэ алтарган наадамч гэсэн ер нь бурятад үндэснийхөө хэлийг үр хүүхдтэй заавал үндэс сугсаага таслахгүй төлөө ойлгуулах мэдүүлэх ёт тавьдгийг гэж хөөрөлддөг болонхай. Тэгээд бурят эшколнууд зөндөө болхон байна улаан үдээр ядан дээр явах юм. Одоо улаанд бол 1-р лицей сургууль гээд бүрээд хэлээр хичээл заадаг шүү дээ тий. Тий, хуу бүрээдээр хэлдэг. Тэгээд энэ жоохон хүүдийн хүртэр хуу бүрээдээр хөөрөлддөг. Бүрээд хувсан өмдөх дуртай болхон байна. Хичээ тэгэхээр юу бид хэд бас нөгөө сая Матал сум дээр бас яг өвөр Монголоос ирсэн бүрээд хүмүүстээ бас яриа авсан. Яг ингээд тэр өвөр Монгол бүрээдүүд болохоор бас их тэр аялаг энэ төр нь бол аюугдгийн арай одоо юу гэдэг яг жинхэнэ бүрээд тал руугаа ярьдаг юм уу яадаг юм а яг Оросд байгаа бүрээд бол мэдээж хэрэг бас нөгөө Оросын нөлөөлөлд ороод одоо юу гэдэг бүрээд дээр ярьж байгаа ч гэсэн бас заримдаа тийм Орос аялагтай ч юм шиг зарим үгээ Оросоор ярьдаг а гэтлээ гин хятадд байгаа бүрээд болохоор ерөөсөө л яг сайхан бүрээд дээр ярьж байгаа юмс надад санагдсан л та танд одоо яг өөрө бүрээд хүний хувьд юм бол энэ Монголд байгаа бүрээдүүд бүрээдүүдийн аялан ямар хөө байдгийн. За мэдээж хэрэг мал дээр байгаа бүрээдүүд бол яг сайхан бүрээд ярддаг баг. А яг одоо сумын төвч гэдэг юм уу? Тим газар байгаа хүмүүс болохоор ерхэт халахчаад тийм ээ. Ям халах аялагтай яриад байгаа. Оросд байгаа бүрээдүүд болохоор жоохон орсч юм аягийн орс хилтэй хольж яриад байдаг. Яг энэ өвөр Монголд байгаа бүрээдүүд болохоор их тийм цэвэрхэн ярьж байгаа юм шиг зүгээр нь хөндлөнгөөс би тэгж ойлголоо. Та юу гэж ойлгодгийг тийм ээ. За бүрээд зон гэшмний 11 эсэгтэй ондондо яатэ зон гэж шавда. Тэг нь нутг нутгаараа ярддаг. 20 бүрээд гэхдээ зэрэг нэг ондоогоор ярих. Агийн бүрээд гэх нэг ондоогоор ярих. Худрийн бүрээд, цонгоол бүрээд, хамнигын бүрээд гэд олон нутг нутгаа бүрээдүүд өөдөөдөнгөө хэлэрл хөөрөлдөө юм да. 20 бүрээдүүд гэхдээ зэрэг арай ондоохноор. Цонгоол бүрээднүүд гэхдээ зэрэг өөдөөнгөө юунц арай ондоохнууд. Тэгж ярддаг. Тэргээрээ тэгэд би бодохдоо хяттай бүрээдүүд нөгөө хилэн арай өндөө болоход нь хяттия холимгүйгээр жинхэнэ цэвэр бүрээд өөдөнгөө бүрээдээр ярддаг байх. Хяттай бүрээдүүд чинь гол суу би агийн бүрээд байдаг бишааг уу гэж хандаг би. Тий. Ага ялгаар ярддаг. Тэгэхээр одоо хятад байгаа бүрээдүүд маань ерөөхдөө ямар овгийн бүрээдүүд юм болоо? Таны бодлоор. Би бодохдоо агийн бүрээдүүд л бишааг уу гэж хандаг бай. Ага ялгаатайгаар 11 овг байдаг гэдэг байгаа шүү дээ. Тэрнийх нь одоо яг аль Тэр агийн бүрээд ага бүрээд, хорийн бүрээд, сонгоол бүрээд, худар бүрээд, хамнигын бүрээд гэл их олон шүү дээ манай бүрээд учраас. Тэгээд тэр одоо чирүүл нэг бодонгууд энэ төр гэд ярьдээ шүү дээ. А тийм байна. Тэмээ н одоо бас ямар бодонгууч вэ? Бас овог гэдэг. Бүрээд овог. Хөө өөдөө тус тусдаа тугтай. Тий, өөдөө нь хорийн бүрээд, тугагийн бүрээд, туг гэд байдаг. Тэр янзаараа нутг дамжирж байхнараа өөхдөнгөө л хэлэр ямар бүрээд тэр өөхдөнгөө л янаа бүрээдүүдээр хөөрөлтгөл та хоорондоо. Тэгэхээр одоо Биндер сум бол бас одоо юу гэдгийг 4000 орчим хүн амтай. За бас дийлийнх нь бол дандаа бүрээд хүмүүс бас амьдэрдэг гэж сонслоо та тийм ээ. Тэр одоо сумаасаа бас нэлээд одоо зайдуу яг хөдөө малдар байдаг бас бүрээдүүд маань их сайхан одоо яг бүрээд аялгаар ярддаг бах та. Тийм малчд хөдөө байдаг зон өөхтөө сэвэр бүрээдсоо байдаг ха бүрээдээр хөөрөлдөвдөг тэрний биш. Хуул адил болж энэ дөө бүрээд Монголын холиол хөөрөлддөг болж байна чи. Жигтэй арай төвт байх нь та дээр юм одоо сул бүрээдсоо байх нь өхүүдийн ша бүрээдээр
энэ төвөө газрыг хий бодуулаарай илүү мэдхэ. Тийм ба. Тийм. Тийм бид хэд чинь сая Дорнот аймгаар явж байхад бас Баян уулсан тийш хойшгоо бас нэлээд зайдуу нэг бүрээдэлд очиж бас нэг одоо нэг ахтай бас сайхан ярьсан. Тэр хүн бол ерөөсөө яг их сайхан бүрээд аялгаар ярьжсэн л да. Тэгээд би тэгээд тэгж бодсон. А ер нь сумын төв дээр байгаа хүмүүс бол бас ерхийдөө яг бүрээд аялгаараа ярих нь бас цөөхөн баг ус юм болоо да. Яг хөдөө мал дээр байгаа тэр ялангуяа одоо ахмад настай хүмүүс бол бүрээд их сайхан ярьж гэж би ойлгосон. Тэгэнгүй яаханда дээр үеийн бүрээд учнах уу? Бүрээдээрээ ярих мөнөөс сагтчихна уу? Бүрээдээрээ ярих. Тэгтээ наатай шуулын л бурятя нийлээ ха бурятад хоорондоо ярихаа биш халахнуудтай нийлхтэй гол цу халахаараа л ярь яадаг халах бурят хоёроо холиод тэр нь ойлголцохгүй. За тэгээд бас цаг маач нилээ орой боллоо тэгээд бас одоо сайхан унтаж амрыя та тийм ээ. Тэгээд маргаа сайхан үргэлжлүүлээд бас танаа сайхан одоо гэр бүлийн одоо айж амьдралыг бас үзэгчтэй харуулъя. Энэ амьдрдэг орон энэ байшин ямар одоо байшин болох талаар за мөн одоо энэ хашаанд тарсан мод болон тийм ээ одоо ногоо цагааг харуулъя за гэж бодож байна. Тэгээд ер нь бурээд зон олон мэн болохоор бас их ажилсаг одоо их сайхан одоо хүмүүс юм шиг санагддаг юм а. Одоо өөрснөө тийм ямар ч бурээд бол өөрсдөө талхаа барьчдаг. За нөгөө зөөхий цэцгийг одоо ингээ сайхан зохоод идэх шинэ тийм ээ. Ер нь бас ингээд яг нэг бурээд одоо хүмүүсийн нэг онцлог байдığım юм шүү. Тэ? А тэнгүү яханда бурээдуу чин талхаа барьж ичих үнийгөө хайгаад хөёө машин тахм зөөхөйгөө гаргаж ичих зөөхөйгөө маасл болгож хадгалах тэрний өвөлдөө тэр жимс ногоогоо түүх. Тэгээд өөхтэнгөө тарихны нургас капост картошкы юу хайгаа бол тэн төв тарж ургуулж өөхтэй жиш байгаа юм да мөнөө. Өнөөшний өөхтөл цагаан идэгээ өөхтэнгөөл боловсруулах юм идэ ха эрүүл харуул явах байх биш гэв. Элдв өнгө юм идэхэ болж л байх хэрэгтэй. Хөдөөний хин. За ингээд хэдүүлээ ерхийдээ яриага бас одоо ингээд төр завсарлаа. Гэтэ би яг энэ завсарлахаас өмнө энэ нэг ойдлын машин бүр нүдэнд ингээд хороод их энэ PGMZ гэдэг юм бас юм бичгтэй. Энэ одоо нилээ эртний л ойдлын машин байна. Энэ одоо хэдвэр зууны ойдлын машин бэ? Энэ хинний хэрглэж байсан ойдлын машин бэ? Энэ 1800-аад оны машин. Миний хадам ижимний ижим машин, хадам ижимний 74 хүртрөө энэ машинаар ойж яхан урд нь ижийн жаахан хориодтай байхтай зэрэг одоо 100 гаруй жил өмнө юм уу? Ижийн манай хадам ижид жаа байхт нөгөө хэм гэдэг. Тэгээд хадам ижимний намдуг өхөн энэ машины. Энэ ойдлын машиныг одоо тэр эрт үед л одоо наашаа Монгол руу эргэтэй л одоо эргэтэй л асархан тийм зөөгөл нөгөө сайхан тэрэгэн дээр ачаад л авчирж исэн байж та одоо нөгөө бүрээд нэг сайхан тэрэг байдсан шүү дээ ингээд тийм хотоог тэрэгэн дээр ачаад ирэхийн бод та ирсэн л бах та тийм ээ. Тэгэхээр энэ тэргийг бас нэг унтахаасаа өмнө нэг бас үзэгчтэй сонирхолтой болох уу энэ машин үзэг за энэ их гоё. Энэ одоо удахгүй энэ машин бол ер нь их цөөхөн бах. Ховор бах. Машин дээд талын машины юу яагаад? Индикдэд явхаа болоо дээр нь. Аа зөө. 30 жилийн өмнө хадам авны энэ машин авшиг өгөх юм. Аа энэ дээдлийнх нь бол одоо бас жоохон сүүлийнх байна. Яг энэ доотлын энэ юг хараарай. Энэ хүл. Ингээд энэ юу сур нь шүү дээ. Хураа хэдиймтэй хитэн хураа илээгээ юм бодтой биш хоёр хур илээгээ. Энэ 1800 оны энэ одоо суур төмөр энэ хэ хуар за энэ одоо та бүхэн харж байгаа PGMZ гэсэн одоо энэ одоо бас аль заводод үйлдвэрсэн бол одоо тэр Санкт Петербург байх уу одоо хаана үйлдвэрсэн байж болох бас нэг тийм л байдаг баг. А энэ дээр нэг энэ машин бол яг хөө сүлд хийсэн багт яг анхных нь машин бол бас байхгүй юу?
дээр нь байсан. Дээр нь байгаа машины хадгалалттай байгав, дамбар сумны хадгалалттай байв. Тэрний одоо хэлбэр хийц мийц бол бас их маягтай өөр үз. Арай ундуу шиг энэ хэ. Чихтэй би өглөө дөр хараа хараарай тийчээ. За өглөө бас боломжтой тэр яг энэ одоо суурийн дээр байсан машиныг харъя. Энэ доотлын хөл суур бол янз янз. Энэ хэмээн одоо мүзи тавихаар л юм байна. Энэ тавсны одоо 30 гаруй жилийн өмнө нэг бас тавцгийн сольсон байна. Солиохон ийм юмар. Тэгээ инжиний бах өөрөө гоё ийм мебель тавсантай. Тэр нь одоо 4-5 солигдоо гэдэг. Тэгээ 4-5 солигдоод намд ирээд намд ирэхний гоош нэг солигдоод одоо 30 гаруй жил болж байна да энэ машин. Тэр одоо энэ доотлын энэ хөл суур бол одоо яг энэ яг тэр шигээр л тэр дээр үе тэр одоо 1800 оны бас энэ төмөр мөмөр их мундаг хийдэг байж тэ. Миний ач басхамны бэрх ойдлын их ойдөг одоо би энэ ач басхандаа өгөөд л тэгэл. Тэгэл үлдэн дээ. Үлдэн дээ тэгэл. Магадгүй дахиад болох юм да чи. Хэдэн 100 жил одоо бас ингээд та бүхний одоо хойч үед тэгээд энэ сайхан одоо машин одоо үлдхийг ташгүй тийм ээ. Энэгийн чинь хадам ижийн машин, ижийн машин хэдэн жил өшөө хэдэн жил ажиллахад болох тохлоод л байгаа хэний шин тийм. Ган тайхан идэлхэд тийм. Сайхан ид харагдаж байна. Одоо бас хуучны ид цуглуулдаг хүмүүс одоо их болчихсон дээ. Айгүй бол одоо энэ нэвтрүүлгийн үзээд бас их шохоорч иж магадгүй миний ээ. Хууч 1800 оны одоо энэ сайхан ойдлын машин юм байна даа л гэж харж байгаа. За за унтаж амрыя да. Цаг маань ч одоо аваарыг 12 боллоо. Тэгээд бас нэлээ орой ирлээ. Бид хэд бас суман дээр бас их ажилтай байж байгаа бас нэлээ орой ирлээ. Та хэд маач ирэхэд бас за зэрэхгүй юм байна гэ баг унтчих тал орж ирсэн. Тэгээд бас оройт ч ирсэн дуучлаарэ. Зүгээр баярлалаа. Манайхыг одоо зорж ирсэн явдал чинь тэгээд тандын ажил чинь намжилт хүсье. Сумын амьдрал сайхан.